Утрим энэг хүргэе. Ингээд Гитлерийн тухай 13 тал баримттайга танилццгаая. 1. Адольф Гитлер нь Герман хүн байгаагүй. Адольф Гитлер нь Австрын хүн байсан. Тэрээр 1889 оны 4 сарын 20-нд Тухайн Австро-Унгар эзэнт гүрн буюу одоогийн Австри улсын Амиен хотын Бүрно хотод төрсэн. Кисэн хэдич 3 нүста байхд нь Гитлерийн гэр бүл Германы Пассау руу нүүж Австрын Герман хэлний орнд Бавари айлхагийг сурсан байна. Гитлер нэг таван дүтээ байсан ч дөрөв нэлэх бахта нас барсан. 1903 онд эцгийгэ насорсны дараа Адольф Гитлер Мюнхен рүү нүүж 1920 оны ихэр альбы ясны герман иргэн болсон байна. 2. Түүний эцгийн нэр нь Боюу Авгн Гитлер биш байсан. Эцэг Алис Гитлер нь түүний ээж Мария Аннагийн хуайлбыс хүүхэд байсан байна. Алис 1830 он төрхөд Шихл Группер гэдэг байсан. Харин Йогонг Гитлэр 1842 онд Алиос Э-тэн гэрлэлж 1847 онд Анна насварсны дараа Алиос Э-ийнхаа үгийн хотцгийнхнэр болгон өөрчлөснөр Гитлэр гис бүтсэн байна. 3. Адольф Гитлэр Австри Вен хотод болсон Дүрслэх урлагийн Академийн элсээн шалгалтанд анх 1907 онд дараа 1908 онд орж 2 удаа өгөөд тэнцээгүй байна. Ахитемос түүний архитектурын авястач нарийн ширэн зүйлд дутмак байсан гэж үзэн тэнцүүлээгүй. Гитлер ихний шалхалтан дунсны дараа Эйч Кларан хөхний хор тавтраар нас барсан. Энэ явдлын дараа Гитлер урлаг дурлахаа болсон ч уран зургаа үргэлжлүүлэн зурж дөрвөн жилиг Вэнинг годомж сууж уран бүтээлүүдээ зарсаар өнгөрөөсөн байна. Дараа нь Гитлерийн уран бүтээлүүдээ цуглуулж хамгаалж байсан гэдэг. Дөрөв. 1923 онд Гитлер баримтчлагдах үед түүний өмнөгийн бичиг баримтнэр ганц сомсогтой байсан гэж бүтсэн байна. Судлагаанаас үзвэл Адольф Гитлер баруун талынхаа төмсгөн анханасаа огт дургаагүй боيو. Криптор хидисм гэх өвчнөр шаналж байсан байна. Илүү дэлгэрэнгүй шинжилгээний хариунууд нь алга болсон гэж таамаглаж байсан ч 2010 онд Баварын дуудлаг худалдаагаар генет гарч ирэн зэрэгдчихлээ. Харин Ирлангийн Нюренбергийн их сургууль судалгаасаа өмнө Баварын засгийн газар бичвэрэмтүүдийг хураан авсан байна. Тав. Адольф Гитлер 8 настай багта Санвартн болохыг хүсдэг байв. Тэр хөгжмөө сургалтанд сууж, сүми найрал дунд оролцдог байсан. Аавын шашин шүтлгийг лувер гэж үздэг байсан ч харин ээжэн каталог шашинтай нэгэн байв. Ээжинхээ нөлөөгөөр Адальф Гитлер каталог сүми ёс тол зан уулд маш их дуртай байсан ч өсөр насандаа шашин шүтлгийг бүрмөсөн үгүйсгэж эхэлсэн юм. 6. 1924 оны 9 сард Шорнт байсан гитлер Mercedes-Benz-ийн дилер Jakob Fro машин зээлэх захитал бичиж байсан. Тэрэр Mercedes Limousine авах хүсэлтэй байсан байна. Берлинеэс зээл гаргаж өгсөн нь одоо хүртэл тодорхойгүй байдаг. Гэтэлэр хожим нь Mercedes Benz маркийн автомашины цуглуулгатай болж байсан. Долоо. Гэтэлэр машинд маш их дуртай байсан ч өөрөө огт барьж чаддаггүй байсан. Түүний хилдэг байсан шалтгаан 5 жил шорон цуугаад гарч ирсэн учраас ямар нэгэн машины ослол хийвэл ахаач шорон явна гэж хилдэг байв. Тим ухраас машин огт барьдаггүй байсан ч Гитлер Volkswagen авто машины хөгжилд маш том хөвнэмэр оруулсан байна. 8. Адольф Гитлер муурнаас айдаг байв. Македонский Александр, Наполеон Бонапарт, Бенито Муссолини, Адольф Гитлер нар бүгд муурнаас айдаг фобиа өвчтэй байсан. Тэрч байтал Чингис хаан, Юлий Цезар, Уильям Шекспир, Францын 14 дахь хаан Люис, Америкийн бүжигчин Исадори Дунка нар ч гэсэн энэ фобита байсан байна. Аташфкетлэр 16-р зууны герман шашны тэргүн Мартин Лютерын протестант шинжлэлийг бишэртдэг байсан. Шинжлэл нь католик сумыг цэвэршүүлэх бөгөөд Папламын эрх мэдэл, гэгэнтний гавьяаны тухаг католик сургаалт гэх мэт зан үйлийг шүмжилж, шинжлэлийг оролдог шашны салбар байв. Гэвчлэр хэдийгээр католик шашнтай хүмүүцсэн ч бусд шашнаас илүү цус урсгасан гэж сүмыг буруутгаж байсан байна. Гэвчлэр христийн шашныг ялангуяа Паплам дэх дургуу байсан ч гэсэн зөвхөн мартин лютрийг л бишэрдэг байв. 10. Адольф Гитлер амьдрлийнхад туршид үхэх айулаас 30 гаруун удаа амьд үлдэж чадсан бөгөөд дөрөвнө настай байхдаа живч бахтан нэгэн тахилч түүнийг аварч байсан байна. 1918 оны 10 дугаар сарын 15-нд дэлхийн 1-р дайнд дуусч байхад түүний нүд рүү хий нэгэн гих цацаж хагас сохорч байсан. 1944 оны 7 сарын 20-нд Гитлерийн амь насанд халт хордолтлох буюу 7-р сарын хойлд анаас тэр амьд үлдэж чадсан. Ортонд олсон баг хурлын үэр, цэргийн дэд албац төр гитлерийн ширээнд ор тесрэх бомб тавьсан байсан бөгөөд хэсэг газраа гимтэл авч сонсголын брөхшээлтэй боссоч амьд үлдэж чадсан байна. 11. 1936 ондад Адольф Гитлер Тео Мойрол хэмээх химчтэй уулзаж, биедээ витами тариагаар тарилж байв. 1941 он зүвлтийн эсрэг дайн амжиж, гитлер тариаг тарилснаасаа хош анх удаа өвтсөн байна. Тэрэр зөвхөн энэ удаад л цэргийн бэлтгэлд оролцож чадаагүй бөгөөд тэр өдрөө Аппарат болон Гормоны тарай хилгүүлсэн. Би энэ тэр тариудаа сайжралч байгааг мэдэрч, хурлуудад оролцож, дайн өдр төр төтми ажиллагаа хэрхэн үргэлжлэх ёстойг генералуудтайгаа ярилцсан байв. Тэр мөчөөс хойш эмчээсээ байнга тэр тарайг нэхдэг болсон байна. Мон 1941-с 44 он хүртэл Гитлерийн харт хамхины хэрэглээ ирс нимгцсэн гэж үздэг. 12. 4-р сарын 28-наас 29-нд шилжих шин аташ гитлер болон түүний удаан хугацааны нууц замраг эва براунер хоёулаа амиа хорлохоосо хэтгээн цагийн өмнө гэрлэлж байв гитлер براуны каталог шашинтай гундад давхаргын гэр бүлээс гаралтай гэрэл зургийн туслахар ажиллаж байхад нь анх танилцсаж байв гитлер براунтай хамт цагийг өнгөрөөж цанаар гулгах хамт сэлж олонний нүднээс талт маш ихээр уулздаг байв тэрээр гитлери улс төрийн карьерт мэдгэдэггүйс нөлөө үзүүлээгүйч ицээ хүртэл үнчвэж цанатын капсуулыг уөх хүртлэе зажилч байсан бөгөөд бүнкрэс гарахгүй хамт ухна гэж хэлсэн байна. Тэр хоёрын гэрлэлт ердөө 36 цаг үргэлжлэлэд хоёулаа амь хорлц дуссэн юм. 13. Адольф Гитлер 1939 онд инх тайвны төлөө Нобелийн шагналд нэр тэмшиж байсан ба бай, Шведийн парламентын социал демократ намын гишүүн Эрик Брандт Гитлерийг шанал олгохыг дэмжиж байв. Брандт түүнийг Их тавны төлөө бурханаас цайсан тэмцэгч гिच нэрлэлж байсан. Тэрэр мөн гитлэрийн хамгийн шилдэг борлуулалттай ном болох Mind Camp-ийг дэлхийн хамгийн шилдэг, хамгийн алдартай уран зохиол гिच нэрлэлж байсан байна. Харамсалтай нь дэлхийн хоёрдугаар дайнаас болж үүмэнэс болж тэр жилдээ Нобелийн шалгыг хинч авч чадаагүй юм.